юу яриад байгаа юм бэ эн чинь? Улсын төсвөөс мөнгө өгж байгаа та бүхний төсвийн 30 орчим хувийг бүрдүүлж байгаа. Тэрнийхээ араас татвар төлөгчдийнхөө мөнгө өгснөхийн төлөө хяналтаа тавих ёстой, байцаах ёстой, асуух ёстой, үр дүнтэй байна уу гэдгийг нь хянах ёстой шүү дээ. Тэгээ бид нэр тусгаалсан хуультайгээд хинт чамаагүй гээд тэгж байгаа бол үнэхээр тэр ашигын төлөөгөө болоод улсын төсвөөс мөнгө авдгүй болоод ингэ явж бол хамаалах. Нэгт. За хоёрт асууя. Тэгээ та бүхэн бас авахгүй их ухаанаар хандна үз. Энэ яагаад 20 онд 2 тэрэм төгрөгийн өр авлагатай болсон юм? 19 онд ашигтай ажилласан бэл 18 онд ашигтай ажилласан бэл 20 онд яагаад гээ гүнтгий юм 2 тэрэм төгрөг өртөө гардаг юм бэ гэдгийг нэг тодруулж өгөөч. Өмчийн эрх зүйн байдал тодорхойгүйгээс болж одоо энэ барилга байгууламжуудад үл хөдлөл хөрөнгөний гэрчилгээ аваагүй байна гэж. Тэгээ яагаад ингээд үндсэн олон нийтийн арай дэдлийн үс хичнээн барилга байгууламжтай явсан юм чинь? Тэгээ энэ олон барилга байгууламжууд нь яагаад өнөөдөр хүртэл үл хөдлөл хөрөнгөний гэрчилгээ аваагүй вэ? Авахгүйгээс болж эрх зүйн үр дагавар ямар сөрөг үр дагавар гарах вэ? Хэн нэг нь өмчлөөд ховчлоод авчих тийм болцоо боломж байх уу гарахгүй юу? Гарах уу гарахгүй юу? Эн дээр нэг хариулт өгөх гэж байна уу, өгөхгүй байна уу? Одоо болохгүй байна гэх юм болов уу? За, энэ аудитын дүгнэлтэнд та бүхэн бас энэ юу гэнэ үү? Улсын хурлын даргын төсвийн ерөнхийлөн зарчмын багцад хамааруулж шилжүүлэх саналыг уламжилж байна гэсэн мэх юм. Өнөөдрийн байдлаар сангийн яамд ингээд багцад нь ингээд төсөв батлагтай явах юм байна. Явж байгаа юм байна. Улсын хурлын даргын багцад хамааруулснаар ялгаа нь юу вэ? Ямар эрх зүйн хувьд одоо зөрчилдөөд сангийн яамд байснараа юу нь болохгүй юм? Их хурлын даргын багцад байснараа юу нь өөрчлөгдөж юу нь сайжрах юм? Энийг нэг тодруулж өгөөч. За түрүүн тэр бас аудитын дүгнэлтэнд гарчих шиг байна. Тэр сая үндэсний зөвлөлийн дарганч бас ярианда гарчих шиг ашигын төлөө бус гэж. Тэгээ энийг одоо бас өмчийн хэлбэрээ бас өөрчлөлөөр байна гэсэн үг юу сая? Аудит бас. Тэгээ ашигын төлөө болох гээд байгаа юм уу? Ашигын төлөө бус болгоо учраас энэ 100% зөрчилтэй байна гэсэн нэг ийм нэг санаа хэлчих шиг болсон. Энийг нэг тодруулж өгөөч. Дараагийн нэг асуудал Монголын үндэсний олон нийтийн радио. Та бүхэн яг үндэсний зөвлөлийн дарга ер нь энэ радиогоо ер нь та бүхэн яг хэрхэн ямар төвшөнд авч явж байгаа бэ? Үндэсний радио ямар төвшөнд байгаа бэ? Өнөөдрийн энэ FM арайнуудтай арайдуудтай адилтгаж авч үзээд байгаа юм биш үсттэй. Хамгийн өргөн дэлгэр уудам нутагт хүрдэг дэд бүтцтэй энэ хэлбэр бол радио. Үндснийхээ одоо тэр мэдээ мэдээлэл явуулахаас гадна гамшиг аваар услын үед бол хамгийн мэдээ мэдээллийг дамжуулах дэд бүтц бол энэ радиогийн энэ цамхаг. Энэ байдлууд өнөөдөр хэр хадгалагдж байна? Цаашдаа ер нь энэ радиогоо ер нь өргөжүүлэх тал дээр, хадгалж авч явах тал дээр, бэхжүүлэх тал дээр ер нь та бүхэн хэр бодолтой байна вэ? Би саяхан нэг радиогийн нэг одоо нэвтрүүлэгчтэй уулзаж сан солилцож яхад их сэтгэл дундуур байдсан шүү. Радио одоогийн зөвлөл, радио талдаа үнэхээр үндэсний радиог FM-өдтэй адилхаж авч үзээд байна л гэдэг ийм саналыг, гомдлыг хэлжсэн. Тийм учраас би энэ асуудлыг асууж байгаа юм. FM-өөс ялгаатай шүү дээ. Хамгийн их энэ тал дээр та бүхэн ер нь ямар бодлого барьж, ямар одоо за ажлын хэсгийн 2 дугаар микрофон үндэсний аудит хариулъя. Асуултуудад онд хариулаарай. Битгий өрөөх юм яриад байгаа. Сандаг очир гишүүний асуултанд хариулъя. За бид аудитынхаа дүгнэлтээр олон нийтийн радио телевизийн тухай хуулинд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз нь бол олон нийтийн эрх ашиг хамгаалсан одоо нийтийн дуу олоо болсон ийм байгуулга байна гэж ашигын төлөө бус байгуулга байна гэж тодорхойлсон байгаа. Энийхээ үрэнд бол үндэсний зөвлөлийн гишүүдийг нь бол улсын хурлаас томилж байгаа учраас улсын хурлын одоо хамааралтай болгоод төсвийг нь бас улсын хурлын багцад оруулж өгч одоо тайлагнаж хяналтыг хэрэгжүүлж явуул оновчтой болов гэдэг талаас нь зөвлөж байгаа. Яагаад сангийн сайдын гэж бол сангийн сайдын багцын төрийн бус байгуулгад өгөх
татаа санхүүжилт гэдэг төсвийн багцтай явдаг. Тийм учраас улсын хурлын одоо олон нийтийн дуу хоолой болж явах нь оновчтой байна гэдэг талаас нь ингэж хэлсэн байнамаа. За энэ ашигын төлөө бус гэдэг асуудал дээр бол түрүүн Бацсүх дарга хариулт хэлээ. Энэ дээр бол одоо улсын бүртгэлийн гэрчлэгэн дээр нь бол ашигын төлөө бус хэвлэл мэдээллийн байгуулах гэсэн статустай явж байгаа. Энэ нь болохоор зэрэг төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль болон улсын бүртгэлийн тухай хуулиудтай нийцэхгүй. Энээсээ шалтгаалаад бол тухайн байгууллагын өмч хөрөнгө нь бол одоо үл хөдлөл хөрөнгийн гэрчлэгээгүй. За мөн санхүүгийн тайл нь бол ойлгомжгүй төрийн бус байгууллагаар тайлагнагддаг. За төсвийн санхүүжилт авсан санхүүжилтийнхаа бүртгэх асуудал нь тодорхойгүй ийм хүндрэлтэй асуудлууд байгаа учраас энэ асуудлуудыг шийдвэрлэж чээ гэсэн зөвлөмж өгсөн байнамаа. Баярлалаа. Энэ наадах дээр чи нэг л зүйл хэлмээр их аудитын дүнэлтээ сайн бодно үз. Улсын хурлын харьяанд очно гэдэг чи үндсэндээ ингээд улсын хурлын харьяа байгуулах болгож хувиргаж байгаа гэсэн үг шүү дээ. Та бүгдийн саналаар бол юун олон нийтийн телевиз ийм биш болж байгаа. Сангийн ам дээр байгаад байгаа гол шалтгаан энэ олон нийт хариуд телевизийн тухай хуулийн дээр өгч байгаа мөнгийг дэмжлэг, төсвийн дэмжлэг гэж бичсэн байдаг байхгүй. Тэгээ дэмжлэгийг нь сангийн ам хариуцдаг дэмжлэг татаас тэр агуулгаараа тэнд байж энэ үндэсний олон нийтийн радио телевизийг олон нийтийн байлгах дээр нь бас чухал үүрэг гүйцэтгэж байгаа болов уу гэж бодож байгаа. Одоо хэрвээ улсын хурлаараа төрүүл энэ олон нийтийн гэдэг нь үндсэнд алга болох байлгүй. Дэмжлэгээр биш бүр төсвийн ерөнхийлэн захирагч маягаар оруулж ирж явах нь шүү. Тэгэхээр тэрүүг бас сайн бодож дүнэлтээ өгөхгүй дээ. Огн таавгдгийг тэр өгцсөн байсан мөнгөн дээр аудит л хийгсэн. Зорилтын дагуу байна уу гэж. Тэгсэн хуулиа сайжруулт энэ мөнгөө олгох нь зүйтэй гэдэг нэг л тийм устрын дүнэлтүүд л хийцэн байна. Лоббигоор хийгдсэн аудит ч гэж харагдаж байна. За. Булгантай гүшин тодруулах байсан нөгөө. Оо, уучлаарай. Өөр авлагын тухай. Хэн хариулах юм? За, Бацсүх дарга. Ажлын хэсгийн 1-р микрофон. За, сандаг учир гүшиний асуултанд хариулъя. Би хариулах хэмжээндээ хариулт өгөөд явъя. Барилга байгуулж байгуулж улсын бүртгэлийн гэрчилгээ гаргуулаагүй байгаа асуудал нь энэ барилга байгууламжийнхаа үнэлгээ хийлгэх зам мөн дотоод зохион байгуулалттай холбоотой нэлээд олон асуудлууд байсан билээ. За Бүрэн Батар захирлын өмнөх захирлын үед энэ асуудлуудаа шийдвэрсэн бүртгэлээ хийлгэх энэ урчилсан бэлтгэлүүдийг хангацсан. За энэ бол хэн нэгэнд алдагдаад хэн нэгэн хувьчлаад юм аваад явчих юм хууль зүйн боломж бол байхгүй, манай дээр бүртгэл нь хийгдээд явах боломжтой. За энийг дагсан бас зардлын асуудлууд гарч ирнэ. Тухайлбал үл хөдлөхийд хөрөнгийн орлогын үл хөдлөхийд хөрөнгийн албан татварын асуудлууд бас нэлээдгүй хэмжээгээр гарч ирнэ. За 20 онд өссөн үр авлагын тухайд бол энэ улсын төсвийн дэмжлэгээс 5 тэрбум төгрөгийн шууд хасцсан. Энтэй холбоотойгоор бусдад өгөх өгөгдлүүд за мөн нийгмийн даатгалын шимтгэл гээд ингээд давхарцсан юм өрнүүд явж байгаа. За энийг болов шийдэд явж байгаа. За үндэсний олон нийтийн радио телевизийн санхүүгийн үйл ажиллагаа бол орлогын 3 их өсөрөөс байгаа. За улсын төсвийн дэмжлэг, үйл ажиллагааны орлого, за радио телевизийн хураамжийн орлого гэсэн энэ 3 их өсөрөөс бүрддэг. Орлогын их өсөрийн нэг хэсэг нь бол улсын төсвийн дэмжлэг байдаг. Тэгэхээр энэ орлогуудыг тэр орлогыг ийм үйл ажиллагаанд гэж төлөвлөгддөггүй. Орлого нь нэгдсэн байдлаар төсөвлөгдөд тэгээд нийт үйл ажиллагааныхаа зардалтай шингээгээд явцдаг учраас улсын төсвийн дэмжлэгээс өгсөн орлогыг яг ийм зорилтоор ийм зүйл зарцуулсан гэж ялгаж салгаж гаргаж өгөх юм боломж бол байхгүй. Нийт үйл ажиллагааны санхүүгийнхаа тайлангаар тайлагнагдаад явдаг. За радиогийн асуудлаар бол Бүрэн Батар захирал мэдээл өгнө. За та бүхэн өнөөдөр мэдэргий. Гишүүний асуултанд хариулъя. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хэрэг эрхлэх газар гэж байх үед энэ хонхрын станц хийгээд Монгол улсад байж байгаа дахин дамжуулах 6 станц манай мэдээлдэлд нэг сүлд салгаад радио телевизийн сүлжээ улсын үлдэрийн газарт хариалуулдаг болсон.
Тэгээд одоо бол бид нэр ажил авсан цагаас хойш бол радио телевизийн сүлжээ улс төрийн газарт нэг томторч ажиллаж байгаа. Энэ хуучин станцууд бол дэндүү нөгөө Оросын хороо явж байгаа. Том том нөгөө халдаг лампуудтай цахилгааны зардал их гардаг. Хүчин чадал нь муудсан. Ийм байж байгаа. Энийг шийдэхэд бол 20 гаруй тэрбум төгрөг бол шийдэгчэд улс орон даяар үндэсний радио бол цацагдах бүрэн боломжтой болж байгаа. А бид нар бол энийг сонсголтоо нэмэгдүүлэх үүднээс гар утасны аппликейшн хийгээд бол одоо гадаад дотоод байж байгаа хүмүүс манай радиог бол сонсож байгаа. Одоо бол а ер нь ирээдүйд бол бид нар манай радио өөрөө бол дижитал хэлбэр рүү шилжчихсэн байж байгаа. За дахин дамжуулах станцуудыг шинжилсэн тохиолдолд бид нар дижиталаар улс орон даяар эфирээс бүрэн боломжтой болсон байж байгаа. Энд дээр радио телевизийн сүлжээний улсын үйлдвэрийн газар төсөвт тодорхой санал өгдөг боловч одоо ямар ч шалтгаан мэдэхгүй хасагддаг юм байлээ. За сая улсын хурлын төрийн байгуултын байнгаар онс ажлын хэсэг гарч ажиллаад радио дээр бол нэлээд бол ач холбогдол өгсөн улсын хурлын гишүүд энийг одоо эх өнөө улсын төсөв дээр суулгах юм бол 23 оноос эхлээд үйл ажиллагаа нь бол сайжаа явах тийм боломжтой юм байна гэсэн юм хүлээлттэй байж байгаа. За өнөөдрийн байдлаар бол үр төлбөр төр 2 тэрбум төгрөгийн үр төлбөр бол бид нар төлөвлөгөө гаргаж дарсаар агуул 800 орчим сая төгрөгийн нийгэм даатгалын үр төлбөртэй байна. За статус хийгээд ойлгомжгүй байдлаас үүдэлт бид нар бол өнгөрсөн хугацаанд тэр цахилгааны нийгэм даатгалын нөгөө хөнгөлөлт хөлөөлтөнд энэ төр амрагдаагүй гэсэн бол тус нэлийн хүн төрлийн нөхцөл байдал үүссэн хураамжийн орлого тасалдсан гэх мэт одоо юу гэдэг нь бодит юм бэрхшил бол бидэнд байна. А энийг бол бид нар юу гэдэг нь төсвийн сахилга хотын хүрээнд ямар нэгэн байдлаар зардлыг танах ийм төлөвлөгөө гаргасан учраас баг багаар бол үр төл. За, болгонтой гэж асуултаа асууя.